Хүний биеинд булчин ямар өргөдтэй юм бэ? Тэгээд энэ яс булчингийн систем гэдэг чинь нэр нь дотоод эрхтнүүдэд ямар нөлөөтэй вэ? Тэгэхээр сахарын өвчний нэг 10% эмчилгээг нь хүчний цэцэлдэг. Манай дээр сахарын өвчтэй хүмүүс өөр нүтийн данууран харахаг өвдөлтөж гэсэн сахарын өвчний эмчилгээнд явдаг. Тэгээд энэ сахарын яг мэдээж сахарын өвчнийг бид нэр дангаар нь эмчлэх боломжгүй. Тэгэхээр сахарын өвчнийг бид нэр том зургаар нь харж авах хэрэгтэй. Тэгээд мэдээж маш олон эмчилгээ онцлогооны аргууд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр хүний нэг шинжилгээг эмчлэх хэрэгтэй юу? Тэр хүний биеийг бүтнээр эмчлэх хэрэгтэй юм гэдэг чинь хамгийн чухал асуулт байгаа шүү дээ. Тэгэхээр ихэнх хүмүүс сахарын өвчин гэдэг нэрнээс нь бодоод сахарын өвчин гэдэг чинь нэг сахар нь өндөр болчиход гайвуулдаг. Тэр тоог л яаж яг засчулдаг гэл сахарын өвчин идгэр чинь улам идгэр чинь гэх юм. Тийм асуудал яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ сахарын өвчин гэдэг чинь яг том зургаар харах юм юу юм? Энэ бол ер нь гурил чихрийн архаг хордлого буюу дангаа хүнээ нэр нь бодисын сэлцэн хямралын хам шинж гэдэг том өвчний нэг илрэл нь сахарын өвчин. Хоёр дахь нь таргалал, гурав дахь нь тулай, дөрөв дахь нь хордооргүй хавдар, тав дахь нь цусны даралт, зүрх судасны өвчин тэгэл ингээл цааш явдаг. Тэгэхээр бид нэр сахарын өвчнийг эмчлэх гэсэн үг. Эсвэл энэ хүний биеийг энэ гурил чихрийн архаг хордлогоноос хайрлах. Энийг л бид нар сахарын өвчнийг эмчлэх гэж ойлгоод байгаа шүү дээ.